Түүхч Мэргэн сайд Агдан буугийн амар сангийн тэргүүн түүхийн ухааны доктор Отгон Баярын Монголын гээгцэн түүх цувралын шин дэвтэр болох Монголын гээгцэн түүх 3 ном хэвлэгдэн гарч уншигч таны гар дээр хүрч байна. Эх түүхээ судалж эрдэм мэдлэгээ зузаалцгаая. Тэгтээ бас манай энэ археологч тус ярдэ шүү. Бүр хүнүүгийн үеийн булш малтчихад гарч ирсэн гавлын ясанд месагалбар хийсэн. Тим одоо улмөр байна гэж. Тэгэхэр ч одоо бид нар чинь одоогоос 2000 гаруй 2200 жилийн тэртээ тархины мэс засл хийжсэн хүмүүс болж таархаад байна. Тэгэхэр бас хоосон юм бас биш тэр чинь. Нилийн аюутай зөвөр бидэнд харамсалтай нүүдэлчин үндэсний нэг зовлон юм нь бичигдэж хадгалагдаж үлдээгүй гэнэ л зовлон байна уу гэж надад хараад байдгийн л да. Түүх судруу ялангуяа Юан улсын судар дээр хэд хэд гард юм. Юан улсын судар дээр нэг өмнөдсөн улсын дайнд явж ирсэн нэг Монгол юу Жанжин Үхэр нуманд хоёр оногдоод гэж Үхэр нум гэж нөгөө амар том хийцэн нум байгаа штэ. Тэгээ тэрний сум гэж одоо бүтэн жадл орж ирж байгаа юм зүгхгүй. Тэгээ тэрэнд хоёр оногдоод тэгээд юу үхэх гэж хат нь одос үхэр нэдлж. Тэгээ тэрний цусан дотор нь одоо тэр Жанжин хийж ингээд амийн аварсан гэж ингэж битсэн байгаа юм. За Юанши сударт бас нэг олон суманд оногдсон жанжиныг бас шар өхөр гаргаж ингээд халуун цуснд нь хөвүүлж эмчилж амийн аварсан гэдэг. Энийг би яг эмчилгээний ямар арга юм мэдэхгүй. Бодвол тэр халуун цуснд ингэж байгаа нь цус мус тогтоох байгаа мó тийм юм болов уу гэж би дотроо тааж байгаа. Ийм тийм сонин ховор эмчилгээний аргууд бол байдаг. Яг одоогийн бидний мэдж байгаа уламжлалт амгаахын эмчилгээ гэдэг чинь төвдийн ангаах ухааны нөлөө тусцсан тийм ээ. Төвдийн ангаах ухааны нөлөө гэдэг чинь цаашаа энтгийн аюрведийн эмчилгээний одоо тэр чинь онл нь ерөөд нэг штэ. Энэ одоо эмчилгээ тусцсан одоо ийм зүйл байгаа. Тэгээд ер нь их гүрэн байгуулагдах үед бол манайх чинь мусульманы эмчилгээний арга барилыг их авч тэр үед бид тэрийг аваад хятад нэвтрүүлж исэн жишээнүүд бий. Одоо Юан улсын үед хятад мусульман эмчилгээний газар гэж нэгдэжсэн бүр хятад бүтэн судар хийцмэдэг штэ. Хуй хуй яа өлөө. Мусульман эмчилгээ гэсэн тийм судар гэдэг. Тэр судар төр бол ингэж яг шарх хайрч чулуугаар хайрдаг бол энэ хой цогийн нүдлчдийн арга марга бичгсэн ийм зүйлүүд бас их таарлддаг юм л да. Орчлон сургуулийн ахлахынгийн сурагч Оо Бадрлын санаачлалаар хэрэгжүүлж байгаа Монгол улсын ерөнхий боловсролын сургуулиудын анги бүрийн тоогоор мод тарьж ургуулж арчилж энэ модыг хэрхэн тарьдаг вэ, хэрхэн ургуулдаг вэ, хэрхэн арчилдаг вэ гэдэг ирээдүйн хойч үедээ таниулж хүүхдүүдийн оролцоог энэ төсөлд хангах энэ санаачлалыг бид дэмжиж байгаамаа. Манай энэ бичлэгийн доор байгаа QR кодыг уншуулад аппликейшнаа татаж аваад нэг анги нэг мод төсөлд оролцоорой гэж та бүхэнд уриалж байна. Аппликейшнаа татаж аваад төслийн дэлгэрэнгүүтэй танилцаарай. Сайн байцгаана уу зөвхөн сонсогчдоо. Гэгцэн түүх подкастын илж дугаар эхэлж байна. За. Кино шүүмжлэлээр явдаг түүхэн кино шүүмжлэлээр энэ удаад 10-т гээд монголчуудын бүтээсэн 12 жилийн өмнө 2012 онд хийгдсэн Эрдэнэ гэдэг найруулагчийн зохиосон хийсэн кино байгаа. Тэгээд өөр монгол монгол жүжигчид тоглосон бас сонирхолтой үйл явдалтай юм кино. Зөвхөн үзэгчдэд бас тоомлолж шилхэд энэ киноны гол үйл явдал юу тойрдог талаар өнөөдрийнхөө сэдвийг эхлэе. Энд яг 20 төмдийг дарсны дараа 20 төмдийн нэг алдартай утчийг Чингис хаан олж иргээд тэгээд нэг 10-тыг тэрэнд томлоод явуулчихж байгаа. Тэгээд 10-т нь тэр отчоо чиглэн явж исэн чинь тэр 20 төмдийн одоо захирагчийнх нь хүүгийнх нь нялхурын олж аваад тэгээд нөгөө захирагчийн хүн эхнэрийн алдсан нялхурын маань аваавчлаа гэд араас нь мөрдөж мөшгөж ингэж яваад
тэр хорд өмдгийн зэрэгч нь бол би юм уу учраас нэг отч төр очсон байсан. Тэгээд нэг 10-т чи шууд орж барьж чадахгүй, авч авч чадахгүй болоод. Тэгээд яг адлын явдлын хувьд бол их айтайхан хөрхэн адлын явдал өрнж байгаа юм л да. Тэгээд сүүлд нь нөгөө тэг авах гэж хагаад нөгөө отч чин харгаж алаад хорд өмдүүд нь тэгээд нөгөө 10-т охин тэр отчийн охиныг аваад буцаж ирээд тэг одоо ингээд юу даалгавар биелүүлээгүйгээд цэргийн хатуу цаас үлэн гээд нөгөө 10-тын дарга нь 10-тын захирагч нь хэн баг штэ өөр Монголын алдарч чинь баасан жавга тоолсон байгаа. Тэгээд яасан чинь нөгөө охин нь үгүй би одоо аавынхын бүх эрдэм мэдлийг өвлж авсан. Би бол одоо чадсан штэ тэгээд ингээд тэг одоо даалгавар юу гэх хагас биелсэн маягийн болоод дуусж байгаа. Үйл явдал бол тийм тэгээд шүүмж гэж хэлэхэд хэцүү маань чи уран сайхны кино юм аа. Түүхэн бодит үйл явдал их сурулж байхгүй. Яг одоо тэн дээр нэг түүхэн бодит үйл явдал дээр зурж байгаа ганц хоёр юмыг бол хэлж болно. За киноны хувьд бас зарим нэгэн одоо бас ялгүй алдаанууд байна л дээ. Тийм юмнуудыг ярьж болно. Гэхдээ бас яг сонирхолтой нь бас энэ отч те. Одоо тэр отч чинь ингээд нөгөө нунтаг юм гаргаж ирээл тунгаар нь ингээд халбагтаал өгөөд байгаа. Би тэрийг нь бол сайн мэдэхгүй байна. 13 дугаар зуунд манайх тэгж хийдэг байсан юм уу юм уу? Тэр одоо эмийн тунгийн халбаа малбах бол шарын шишнээ дагаад тэгээд энэ шашны хангах ухаан Монголд орж ирэхэд би болсон зүйл гэж би хувьдаа боддгийн. Тийм учраас бас энэ монголчуудын хангах ухааны тухай бас нэг ярил би тэр нэг Монгол цэргийн тухай ярьж байгаа энэ хангахын тухайд бас нэг ярих хэрэгтэй юм шүү гэд орхицсан шүү дээ. Тэргээ гүцээгээд бас энэ кинон дээр жишээ болгоод ярьж бас болно л доо. Аа киноны үйл явдалтай хол эхлэхээс одоо шүүмжил өрнүүлэхээс өмнө юм уу та? Аа. Ер нь монголчуудын хангах ухааны мэдлэг хизэнээс ихтэй хэр урт хугацааны уламжлал баялаг түүхтэй ард юм бэ? Би нэг хангах хүн биш шүү. Гэхдээ энэ тэн тэнгээд мэдхгүй сэтгэв байхгүй юм шиг. Хөө дандаа хоёлаа гарч ирээ яадаг штэ. Энэ шиг хүнзгэрвэл их нарийн нэрийн юмнууд гарч ирэх бохот бас мэдхгүй юм зөндөө гарна штэ. Аа зөвөр миний энэ тэн дүнснээс үзэхэд бол манай эрдэмтэд бол Монголын уламжлал хангах ухааныг бол дөрөж 5000 жилийн түүхтэй гэж үзээд байгаа. Тэр бас үнэмшилтэй болов гэж бодогдод байгаа гэвэл хятадын судруудад байна штэ. Энэ манай нийтийн тоглоос өмнөх 2-р зуунд бичигдсэн хятадын хангах ухааны сударт энэ чулуу хайрч одоо шарх имчилдэг арга бол хойд зүгөөс ирсэн гэж бичсэн байна. Тэгэхээр зэрэг одоо хойд зүгийн нүүдэлчд бол имчилгээний өөр гэсэн аргатай тэр нь одоо хятад хүртэл хүлэн зөвшөрдөг байсан гэсэн үг шүү дээ. Тийм болохоор зэрэг бас энэ юунууд байсан байх. 2-р ингээ харахад Рашид Атын судрын чуулган дээр бичсэн байдаг. А ер нь бол энэ Ойн аймагуд юм отч ихтэй. Тэгээд энэ Талын аймагуд нь монголчууд бол тийш очиж имчилүүлдэг гэж. За логикоор бодоход бол бас Ой дотор ч нөлийн зөв урган талд бол арай цөөн төрлийн юм ургана да. Тэгэхээр тэр Ой дотор олон янзын ургамлтай харьцаж байгаа хүмүүс аль нэг ургамлынх нь имчилгээний чанар энэ төрөнд төрүүлж олж мэдээд тэгээд тэнд Ойн аймагуудын дунд бол а ё тэм одоо хангах нь илүү хөгжсөн байх магадлал бол мэдээж өндөр байж таар. Тэгтээ бас манай энэ археологчд бас ярдэн шүү бүр хүнүүгийн үеийн булш малтчихад гарч ирсэн гавлын ясанд месагалбар хийсэн тэм одоо улмөр байна гэж. Тэгэхэр ч одоо бид нар чинь одоогоос 2000 гаруй 2200 жилийн тэртээ тархины мэс зас лийжсэн хүмүүс болж таархаад байна. Тэгэхээр бас хоосон юм бас биш тэр чинь. Нилийн аюутай зөвөр бидэнд харамсалтай нүүдэлчин үндэсний нэг зовлон юм нь бичигдэж хадгалагдаж үлдээгүй гэнэ л зовлон байна уу гэж надад хараад байт юм л да. Монголын нус төвчөндөр бас тодорхой нөгөө эмчилгээ хийж байгаа, эм дом хийж байгаа толботой нэг тодорхой хэсгүүд бас гардаг санагдаж байна. Тийм тэр чинь тэр чинь бас нэг гадаадын эрдэмтэд энийг Израилийн эрдэмтэд Руд Месерф гэж эрдэмтэн байдаг. Тэр сонирхол судлаад бичсэн байдаг. Одоо тэр хэсэг дээр нь эн чин 1201 онд Гурхан Жамуха тэр бүтээн хэвсэл
Ван хаан Чингис хаан хоёртой байлдаад тэгээ хүүтэн уулын тултанд ялагдаад яг нөгөө битэр нэг зад задлах гэдэг юм хэрглэж исэн гэж ярьж исэн шүү дээ. Тэгээд задэ задлсан чинь зад нь урваад нөгөө цастай борон жамуухын зэргүүд дээр ороод тэгээд ер нь тэнгэр биднийг таалсангүйгээ тараа хвцсэн юм аа гэд. Тэгээд тэндээс нөгөө хин хинийн хаша хин хинийг нь мөрдөх вэ гэдэг асуудал үүсэнгүүт Чингис хаан тайчуудыг Агуучуу Баатарыг мөрдөхөр Аван хаан эргэн мөрнөлөө зогцсон билээ дээ жамуухач. Жамуухаараас явгаруулод. Тэгээ Чингис хаан ч онон мөрний ирэг дээр тайчуудыг гүйцэж ирээд тулдахад тэр шөнийн тулдаан дээр Чингис хаан одоо хүзүүндээ шарах болж унсан гэд. Тэгээд нууц төвчөн дээр тэр тухай бичгтээ ингээд хүзүүгээ шарахтуулаад цусалдаад ингээ хэвтгэт нь бол зэлмээ Чингис хааны хүзүүний шарахны бөглөрсөн цусыг шимэн шимэн амаа цус болгож өөр бусд хүнд итгэлгүй сахин сууж шүн дүл болтол бөглөрсөн цусыг ам дүүрэн залгихыг нь залгиж асгахыг нь асган байж шөнийг нөхчөн өнгөрөөсөн гэж байна. Ингээд чи бодтоо би бол дангийн хүн биш гэдгийг эхнээс нь хэлж байгаа шүү. Тэгвэл тэр цус нугасаа гоожод ах чинь ягаад тэрийг сорхох юм гэдэг асуудал байна тийм үү? Нэгэд би бол юу гэж тааж байгаа юм гэхэлэр нөгөө цус бүлэгнээд тэр бодвол вений судс юм артерийн судс нь оногдсон байд тарах гэдэг. Тэгээд тэр нэлээд том шархуулж тарах гэдэг. Тэгээд тэр артери юм уу вений судс бөглөрхөс сэргийлж тэр нөгөө цусыг ингээд ёо одоо сороод ийн гэсэн үг шүү дээ. Сороол асгаал, сороол асгаал. Тэгээд гадна талтаа одоо эдгэр одоо арай жахан антил нь шинжэнгөө тэгж суусан ингээд тэгээ бичсэн байгаа аахгүй. Тэгэхээр зэлмээ бол шархцсан хүний цус эндээ бөглөрөд цус гүүхэ болдог гэдгийг мэдчихэж гэсэн үг шүү дээ. Ер нь бол. Тэгээд тэр чинь нөгөө шөнийн мань хүн чинь хувцаа тайлж гарч гүүгээд тайчуудын хөрөөр өгөөж ороод нэг тарга олж ирээд усаар ингээд зуураад Чингис хаан дуулглаа гэдэг аманд цангаж байгаа гэж уулглаа гэж тэр их бас нэг сони хэсэг байна. А тэгчээ дараа нь муу өндрийн тултаан өгөөдөө шархадсан. Тэгээ өгөөдөө шархадаад нөгөө алга болцсон. Тэгээ одоо яа чи вий чи гэжсэн чинь нэг мөртөө хүн гарч ирсэн. Тэгээ харсан чинь өгөөдөө борохол сундлаад энэ хэсгийг уншиж өгөөдийн хойноос боруухан сундалж амныхаа завжаар цус цувруулан хурж ирэв. Өгөөдийн хүзүүний булчинд сум тусч цус нь хатахад боруухан түүнийг амаараа шимж цусыг нь завжаараа цуулж ирсэн тэр ажээ. Чингис хаан тэрний үзээд нүднээсээ нулимс цувруулан сэтгэл зовмиж өтөр дүрхэн гал төлөвлөж шархыг нь халуунглаар хайраад өгөөдөд уухан дэрж хайлган авчирч уулгав гэж. Тэр яг ингэсэн хүн амир их цанган тэр үед нь юм уулах ёстой гэж бас мэдээд ин тийм үү. А ингээ рут мсэр гэдэг эрдэмтэн болохоор зэрэг үгүй эн чинь ингээ Чингис хаан дэр болохоор зэрэг галмал төлж хайрахгүй. А өгөөдөд төр болохоор гал төлж шарахыг нь хайрсан гэдэг юм аа. Тэгэхээр энэ бас нэг тийм монголчуудын дунд тогтносон одоо арга биш байсан юм болов уу гэсэн юм битсэн байна лээ л дээ. Би бол хөрхий нөгөө зэлмээч нь бол тэр чинь нөгөө хоорондоо холдож байлдж байгаа харанхуй болоод тэгээ байсан газараа барилдсан. Тэгээ одоо хаан тайчууд байгаа, хаан монголчууд байгаа мэддэггүй. Тэгээ тийм үед бол мань хүн чинь гал дүүлж болохгүй байсан баг л та. Тийм учраас тэгээл аргалж байгаа л тэгээд нэг тэр тарг олж ирж эсэ найруулж өгч уулгаад гээд ингэж. Тэгэхээр зэрэг тэр одоо шүл англиэр нэг чинь cauterization гэж одоо шарх хайрдаг юг. Энэ чинь нөгөө суцаар нь цус гүйж байгаа хэмээрээ барьтан гаднаас нь хайгаад гадагшаа цус алдахын л одоо болиулж байгаа одоо арга шүү дээ тий. Тэгээд тэр бол монголчуудын дунд их эртнээс мэддэг, чаддаг одоо цэргийн хүмүүс бол бүгд нэгэ хийдэг мэддэг л байсан байна л гэж би хараад байгаа. Нөгөө уламжлалт ангах хааны номууд дээр монголчуудын нөгөө төгөөмөл өвчнүүд гэдэг дээр ч нөгөө гимтэл бэртлээд тэр тал дээр монголчууд илүү сайн гарын дорхох аргаар дорхно эмчилдэг аргатай юм ханур төөн өрч гэдэг юм уу? Хамгийн сайн нь ханур төөнөөс гадна барай засал. Би одоо энтгэхт бас нэлээд хэдэн жил ажилласан. Төвдийн их олон эмчнэраар явсан даа.
Монголоос ч юм ерхийн дагуулал орчлон орчлох гэд. Төвдүүд жишээлбэл барьа засал гэж мэдээггүй. Багхан мэдээггүй юм даа. Тэгээд одоо жишээл бит гэж хүүхэд нэлэх байсан. Тархинд хөдөлчдөг нэг хүүхэдлийн юм чинь энд тэнд унаж мунаа те. Тэгээ нөгөө тарих барьж мэдээггүй. Төвдөөч мэдээггүй, энтгүүч мэдээггүй. Тэгээд би тэр далалын юмчээс үсэхгүй манайх бол ингээл барьэл оруулчдаг. Танах ягд мэдтгэн гэсэн чинь. Уу тэгэл надуу малтай ноцтолтоор та нар л энийг мэдэн штэ. Төвдүүд бид нар чинь тэгж надуу малтай ноцтолтоод одоо яс масаа гимтэйгээд хэдэг юм баг байхгүй штэ гэж. Тэгэхээр зэрэг би бол жишээлгээд ясны барийг бол цэвэр Монгол одоо юу байна гэж боддгий. Аа тэр нөгөө бас нуус төвчин дээр гардаг л өөр зохиолтрол нөгөө хөр малын ширэнд боож имжлэх арга гэд нэг юм яваад байдаг. Тий. Тэр их сонир би тэрийг огт мэддгүй байж хагад хэдэн он төлөө хөх хотод очоод тэгээд тэр хөхтийн Монгол имлэгээр намайг авчихсан байхгүй. Тэгээд яасан чинь ингээ хан дээр нь янз бүрийн имчилгээний аргууд Монгол имчилгээний аргууд ингээ зурцсан байсан дотор адууны ингээ юу хэвлий яраад дотор нь ингээ хүн ийгээд тэгээ имчилж байгаа зураг байсан. Би тэгээ бүр их сонирхож асуусан байхгүй тэр имч нь хэмлээ ханга батарха. Тэр эмчээс би асуусан юм гээд энэ одоо ингэж эмчилдэг юм уу? Суу энэ одоо их дээр үе Монгол эмчилгээний арга байна шүү гэж надад хэлжсэн. Тэгээ энийг нөгөө түүх судруу ялангуяа Юан улсын судар дээр хэд хэд гардыг юм аа. Юан улсын судар дээр нэг өмнөдсөн улсын дайнд явжсэн нэг Монгол юу жанжин Үхэр номонд хоёр оногдоод гэж Үхэр ном гэж нөгөө амар том хийцсэн ном байгаа шүү дээ. Тэрний сум гэж одоо бүтэн жадл орж ирж байгаа юм байна. Тэгээ тэрэнд 2 оногдоод тэгээд юу өөх гэж яхад нь одос өхөр нэдлж. Тэгээ тэрний цусан дотор нь одоо тэр жанжин хийж ингэж амийн аварсан гэж ингэж бичсэн байгаа юм. За Юаньши судрт бас нэг олон суманд оногдсон жанжиныг бас шар өхөр гаргаж ингээд халуун цусанд нь хөвүүлж имчилж амийн аварсан гэдэг. Энийг би яг имчилгээний ямар арга юм мэдэхгүй. Бодвол тэр халуун цуснд ангиж байгаа нь цус мус тогтоох байгаа мó тийм л юм болов уу гэж би дотроо тааж байгаа. Аа ийм тийм сонин ховор имчилгээний аргууд бол байдаг. Зүгээр одоогийн Монгол яг одоогийн бидний мэдж байгаа уламжлалт ангаах юм имчилгээ гэдэг чинь төвдийн ангаах ухааны нөлөө тусцсан тийм ээ. Төвдийн ангаах ухааны нөлөө гэдэг чинь цаашаа энтгийн аюрведийн эмчилгээний одоо тэр чинь онл нь ерөөхдө нэг штэ. Энэ одоо эмчилгээ тусцсан одоо ийм зүйл байгаа. Тэгээд ер нь их гүрэн байгуулагдах үед бол манайх чинь мусульманы эмчилгээний арга барилыг их авч тэр үед гоо бид нар тэрийг аваад хятад нэвтрүүлж исэн жишээнүүд бий. Одоо Юан улсын үед хятад мусульман эмчилгээний газар гэж нэгдэжсэн бүр ятуу бүтэн судар хийцмэд гэж штэ. Хуй хуй яа өлөө. Муслман эмчилгээ гэсэн тийм судар гэдэг. Тэр судар төр бол ингэж яг шарх хайрч чулуугаар хайрдаг бол энэ хой цогийн нүдлчдийн арга марга бичгсэн ийм зөүлүүд бас их таарлддаг юм л да. Тэг яг тэр бол манай ингээд юу бидний одоо бид нар ч нөгөө сүүлийн 70 жил одоо юу гэх юм гэдэг Европ маягийн имчилгээнд дасаад тэр нэг уламжил имчилгээний юм ойлгохгүй л байна л да. Орчуулж ойлгох үед орчуулход ч хэцүү. Би ч юм нэг марзын юм ярэ. Манай нэг найз аавыг энтгэх имчилгээнд явлаа. Би энтгэд байсан. Тэгвэл нөгөө аавын би дагуулад имлэг дээр очихгүй. Тэгэд нөгөө имчин за танд ямар зов өр вэ? За тэрийг хэлээч гэдгсэн чинь үгүй одоо хүмүүс ингээд голоор хар юм дээшээгүүгээд юу гэдэс цэрдийгээд амьсгал яхад үлээ орчуулах яварч боломжгүй ингээд голоор хар юм дээшээгүүсэн гэдгийг чи яаж орчуулах юм тэр чинь нөгөө уламжлал Монгол одоо нөгөө хий шар бадган за тэр гурвын тэнцэл байжээч гээд энэ нөгөө юу багхгүй тэгээ а онлол байхгүй тийм одоо бас марцсан юмнууд бас байна.
монголчууд нөгөө халдварт өвчнөттэй бол харьцалтал дээр европчууд гэдэг бол илүү хурд хугацааны туршлагатай юм шиг хөл өрөө тавих. Оо тийм тэмдэг тавих. Тэгээд ер нь бол вэ шүү дээ. Европт одоо тэр хөл өрөө гэдэг ойлголт чинь юу байсан шүү дээ. 13 дугаар зуун тархсан нөгөө хар тахал биш шүү дээ. Хар тахлын нөлөөгөр бий болсон ойлголт аахгүй. Ингээд нөгөө усан онгоц юу бантан дээр яваад ирэхээр зэрэг тэр усан онгоцон дээр янз бүрийн хар тахалтай хүн байж магадгүй шүү дээ. Тийм учраас тэрийг бонтонд оруулахгүй далайд 40 хоног барьдаг. Тийм учраас тэр чинь карантин гэж. Карант буюу 40 гэдэг тооноос гаралтай байхгүй. Тэгжээс карантин. Тэгээд 40 хоног байгаад тэгээд 40 хоногийн дотор тэр усан онгоцон дээр тахалтай хүн байгаа бол усан онгоц тэр чигтээ яраа дуусгах ёстой тийм үү? А тэгээд хэрвээ хүн өөхгүй бол тэр хүмүүс ирүүл байх гээд тэгж оруулдаг. А гэтэл монголчууд бол бүр Плано Карпинигийн номонд гарсан байдгийн шүү. Өвчтөн хүм оо хүнд өвдсөн хүн байх юм бол юуне гэрийнхэн гадаа ингээд жаданд хар эсгий өлөгчдөг. Тэгээд тийм өсгий өлөгцсөн айлд бол хүн ордоггүй. Дөлдөг, алсаар тойрч явдаг. Энэ чинь нэг карантины нэг хэлбэр одоо монголчуудын дунд бол байсан байгаа. Тэгэхээр зэрэг тэр халдварт өвчнөтэй яаж харьцах уу гэдэг ойлголт нь бол байсан байгаа юм. Зарим төрлийн өвчин тусчихад дахиад тусдах уу гэдгийг мэдэж байгаа юм монголчууд. Жишээ нь салхин цэцэг тусцсан хүн бол салхин цэцэг тусцсан одоо юун дээр хүмүүсийн дунд орж болно гэдгийг бол монголчууд мэдээ тийм жишээнүүд бол байдаг л да. Тэгэхэд тэгэхэр зэрэг бас халдварт өвчнөтэй яаж харьцах уу гэдгийг бол яг сайн мэдэж байгаа. А тэгэд энэ хар тахал чинь одоо ингээд Монголын эзэнт гүрний гол нутгаас одоогийн Эсекул хавьас дэлгэрсэн юм шиг байна гэж эрдэмтэд одоо үзээд байгаа л да. Тэгээ ингээд Европ руу очиж таамаар хяарж байгаа шүү дээ. Европын хүн амын бараг 50% тэр тахлаар өгсөн гэж үздэг байхгүй. А тэгэхэд Монголын хэр тал нутгад бол тийм амар юм болохгүй. Тэр яг мэдээж Европын шиг нэг дор шавж амьдэрдэг хүмүүс биш тийм ээ. Нүдлчд. А нөгөө талаас энэ чинь халдварт өвчний өвчнөд яаж харилцах уу гэдэг протоколо мэдээд байгаа хүмүүс байхгүй. А ингэдэд энэ айл одоо тахал туссан байна. Тийм учраас энийг тойр битгий ойрч гэдэг юм уу. Тэрийгэ мэдж байгаа хүмүүс гэсэн үг шүү дээ. 13 дугаар зууны Европт бол тэр хар тахалтай харьцсан байдлыг харах юм бол айгүй марцсан шүү дээ. Ингээд яг нөгөө кинон дээр хоёлаа Арда кинон дээр ирж байгаа нэг юм хошуу шиг юм. Тэгээ тэрнийх нь үзүүрт нь ингээд эми ургамал ингээд чигчээд тэгээ тэрүүгээр амьсгалаад явбал тахал алдахгүй ч гэж боддог ч юм уу. Тэг чин тахал шал өөр зүйлээр дамжиж байгааг мэдэхгүй байх гэсэн үг шүү дээ. Яг агаар туслын замаар дамжихан дамжин. Тэгтээ ихэнхдээ бол Европт харахаар дамжиж исэн. А тэрийгээ бол мэдэхгүй байсан гэсэн үг. Тэгээ Европынхан ч нь бол тэрийгээ мэдэхгүй учраас нөгөө еврей нарыг буруутгаад, еврей нарыг чинь алж хадаад, хөөж туугаад, за тэгээ шулмын ирэл гэдэг чинь тэгэхэд анх бий болсон энэ шулмнууд хараал хийгээдгээд тэгээ эмгтээчүүдийг барьж авч шатаадаг. Одоо тийм юм чинь тэгэхэд Европт үүссэн байхгүй. А тэрний хажууд бол монголчууд олон мянган жилийн турш тэр тахал гэдэг өвчнийг мэддэг учраас энэ карантин хийдэг юм зүйл байсан юм байна л да. Монголын нэг уламжлалт ангаах ухаан чинь бүгийн засал ном бас дом мом энэ төр нөлөөтэй. Манихын шишнийс нөлөө байгаа. Гэвч одоо мохон сүсгэлэг хэвхэт одоо гэх юм бол би бол тэр бүгийн засал номын нь бол юу гэж хараад байгаа гэхээр психотерапи эмчилгээ яваад байна гэж хараад байгаа. Одоо ингээд бууга за одоо ингээд чи идэгнэ гэд хэлчихэр хүн чинь за би идэгнэ гэж бодохор бас би энэ сайжрах магадлалтай ч гэдэг. Тийм учраас би бол нэг тийм сэтгэл зүйн заслын эмчилгээл яваад байсан юм болоо да гэж одоо бодоод байдгийн. Тэрнээс биш. Гэхдээ тэгээд яг үгүй тэр 12 3 дугаар 100 14 дугаар 100 европч гэсэн тэгэл хүн өвдөхөр нөгөө шулан байгаад авчиж байгаа юм шигтэй. А бид нар бол хүн өвдөхөр бөөгөө дуудаад одоо ингээ бузар одоо яатсан байна тий. А тийм учраас одоо энийг ингээд идгэх хэрэгтэй вэ гэдэг тэр бөөг нь буугаад ингээд явдаг байсан би тэрнтэй холбоотой юм болов уу гэж боддгий. Гэтэ бас нэг тийм бас тийм юу ч мэдэхгүй хүмүүс бас биш. Яг гэвэл тэр үеийн энэ чинь одоо энэ Рашид Аддин биш те судрын чуулганыг бичдэг. Рашид Аддин чинь бол анх Илхадын ордонд юу штэ эмчээр орж ирсэн хүн штэ. Аа.
Тэгээд дараа нь одоо карьер хийсээр яваад тэгээд юу болсон баггүй. Одоо төвч сайд болсон. Тэгээд сайд болоод тэгж байсан. Тэгээд тэр чинь эмчээр байхдаа хятад ангаахын содруудыг перс араб хэл рүү орчуулж исэн баримт үүдгийн. Тэгээд тэрнийх нь одоо нэг нь тансукнама гэж содр байдаг. Тэгээд энэ содр дотор нь бол бүр чихрийн шиж өвчнийг онцлох арга марга гэдэг бичээд үлдээсэн ийм зүйлүүд байдаг аахгүй. Энэ чинь бас их сонин хэрвээ Монголын эзэнт гүрэн байгаагүй бол хэттийн уламжлалт ангаах ухаан мусульманы ангаах ухаан хоёрдоо гэж хоорондоо одоо холдно гэж байхгүй байна. Хоёрдугаар тийм тансагнама гэдэг судар дээр ер нь бол орчин үеийн энэ Европын ангаах ухааны одоо үндэс суурийг тавьсан хүн нь бол Ромын эзэнт улсын үед манай эриний нэг илүү хоёрдугаар зуунд амьдарч исэн Гален гэж грек эмч байсан. Клавдий Гален гэж. А тэгэхээр тэр Клавдий Галенийг бол энэ тансукнамад Жалинус нэрээр бичээд байгаа. Тэгэхээр зэрэг мэдэхгүй ш мэдээд байгаа хөөх. Европын ангаах ухааныг үндэслэсэн хүний нэрийг бичээд байна шүү дээ. Тэгээд мэдээж мусульманы ангаах ухааны одоо Абу Али Ибн Синаг бол мэдээж мэдж таараа тий. Тэгээд тийм болохоор зэрэг энэ бас нэг тийм юу биш. Гэхдээ ингээд нэг тийм нэг сонин яг зөрж байгаа ойлголт гэх юм уу юу гэмээр юм. Жишээл Европынхан бол хүний мөн чанар зүрх одоо сэтгэл гэдэг бол зүрхэнд оршдог гэж үздэг. Тийм ч учраас одоо нэг I love you гэж зүрх зураад шүү дээ. Тэ? Тэр чин зүрх чамруу татагтаад байгаа даа биш. Тэрэн дотор байгаа сэтгэл одоо чамруу татагдж байгаа биз дээ. Тэгэхээр зэрэг Европынхан бол энэ зүрхэнд гол юм байгаа гэж үздэг. А гэтэл монголчууд бол элгэнд байгаа гэж үздэг. Байсан байна. Тийм ч учраас бид нар одоо элэг зүрхнээс уяатай тэ харилгийн энтэр гэдэг. Элэгэн төрөл, элэгэн садан. Тэ. Одоо за тэгээд элэг хөшмөр энтэр гэдэг ийм ойлголтууд монголчуудын дунд байгаад байгаа хөөхгүй. Аа зарим юм нь одоо тайлбарлахад би бас өндөөлөхөд мэдэхгүй одоо жишээл хүний хөө хөрөн бөөртэй гэж. Тэ? Бөөр өөртэй гэдэг. Энд бас нэг тийм ангаах ухааны нэг юу яваад байна шүү дээ. Нэг ойлголт яваад байна шүү дээ, тий. Ийм нэг сонин юмнууд бий. Тэгээд ер нь манай судруудад бол тийм сонин сонин имчилгээний аргууд бичигдсэн. Одоо мандахын цаатны томгыг л аваад үзье л да. Тэгэхэд ч бол Батмагтаян хүүхэд байхдаа нөгөө битгрээд тэгээд тэр битгийн арилгахын тулд 9 цагаан ингний сүүгээр одоо гурдан мөнгө аяганы одоо бүрлэгэ илтэл гэж илтэл илж идгээсэн гэдэг ааш шүү дээ. Тэгээд ингээд цагаан ингний сүүд сааж байгаа л илгэн дээр нэг мөнгө аягарал үрээдсэн юм шүү. Тэгээд идгээсэн гэж бичсэн байна. Тэгээд тэр хүүхэд өөрөө биеийн сайн болоод идгсэн юм уу? Эсвэл нэрээ тэр цагаан ингний сүүгээр илээд ахаар идэгдэг юм уу? Тэ нэг ямар нэг учир байна гэсэн гих мэтэр. Марзанч тохиолдлууд одоо Армяны нэг судар төлөвтэй Монголын цэргийн нэг жанжин юу яагаад тулаа өвчтэй байж хаад тэгээд нэг армяны отчийг дуудаад одоо энийг яаж эмчлэх үү гэсэн чинь та одоо улаан өстэй хөөхд алаад гидсэнд нь хөлөө дөрвөл идэгнэ гээд тэгээд нөхөр энд нүгээр хүн явуулж хаад улаан өстэй хөөхд олж ирээд алаад хөл дөрсөн тэр юу гэж идэх юм бдэ тэгээд идэгж өгөхгүй хэдэн ч хөөхд алсан 20 хөөхд алсан ч гэдэг Тэгээ сүлд нөгөөх нь уурлаад чи ер нь юу худлаа хэлж гээд өөрөө чинь гэсэн хэлээд хөлөө төрч үтсэн гээд өөрийн алад гэсэн нөлөө төрж исэн энэ төргийн бичээд үлдээсэн чим би. Наа зөвөр тулаг ингэж идгэж исэн гэсэн нэг тийм юм төгс содр төр нэг гардхгүй юм. А хаадууд бол их түгэмэл өвчин тулаа байгаад байгаа. Тэгээ тэр бол мэдээж амьдралын хэв маяг дээрээс нь бас одоо алкоголийн төрлийн ундаа чамгүй хэрглэж ирсний нөлөө баг л та. А одоо орчин үеийн оршуулгын заавал дээр гал утаан дундуур оршуулгын төвсөн хүмүүс босч ирэхдээ орж шít. Санитар буюу ариутгалын зориулттай юм заавал чинь монголчуудаас ихтэй хөшөөлөхөд. А энэ бол юу шүү? Тэр чин наадах шиг харин ёстой маань хэншний удамтай.
Манихан шишин гэдэг чи бол гал шүтгчээд штэ. Одоогийн хойд Ираны нутагт тэр үедээ бол Перси нутагт үүссэн шишин. Галыг шүтдэг. Тэгээ гал бол ари өнгөд. Тийм учраас нөгөө юу ирж байгаа хүн бол магадгүй тэр хүн өөрөө мэдсэн ч байж болно, мэдээгүй ч байж болно. Муу одоо зүгээр дэв авчрах магадaltaй гэж үздэг. Тийм учраас хоёр галын хоорондоор гаргаж одоо тэр хүнийг ариусгаж байгаа юм байна. Тэгэж ариусгадаг. Тэгэд чинь Оросын нэг ван бием одоо буруу номтны ёсөл үлдэхгүй гэж татгалзаж байгаа цаазар ахуулсан гэж тэр чинь галын дундуур ороогүй цаазар авах юм шүү дээ. Жоо тэр галын дундуур орохгүй гэдэг бол чи яг өстө жинхэнэ муу зүгийн дэл шүгэлс нөхөр мөн баахгүй. Ишөө мөнөөс гадна чи энэ надгайгаа арилгах гэсэн чинь арилгахгүй гэдэг байна. Тэгэхээр нэг нүгч цаазар авахгүй байт юм бэ. Тэр үеийн хүний сэтгэлгээгээр бодох хэрэгтэй шүү дээ тий. За хоёлоо таа ч одоо бөөгийн шишинтнүүд бөө нараа шүүмжлүүлэхээр л ваханлын марчин таа. Би яг бөөгийн эсрэг юм яриггүй шүү дээ. Яригултаа ихтэй тэд нараас өөр өнцөл төвшүүлж шүү дээ. Нэр ачиж чи дээр магадгүй нэмчлээд байгаа энэ төр гэдэг. Тэгвэл хоёлоо энэ дээр нэг зориуд нэг юм хэлье. Энэ бол Отхон Баяр гэдэг хүний холж мэдсэн өөрийнх нь ойлгосон хэмжээний асуудал шүү. Одоо бид гэ буруу зөрүү ярьсан юм уу? Одоо тэр айхтар ангах хоных нь уламжлал ангах хоны үүднээс одоо буруу тайлбарласан бол намайг өршөөн үз. Би зүгээр ер нь бол эндээс хэлэх гээд байгаа юм нь ер нь бол ана өөрөнгө гэсэн ангаах хүнтэй байсан юм байна. Тэр нь бүр ихтэй ирв юм байна. Харамсалтай нь биднэрт уламжлагдаж одоо ирсэн зүйл баг байна. Яг тэр биднэрт бичмэл их сурулж байхгүй шүү дээ монголчуудын дунд. Одоо ганц нууц тавчаа мандал байна шүү дээ тэр үеэс аваад үзүүл тээ. Тэгээ тэрийн янз бүрийн хэлбэрээр одоо дараа нь алтан товч юу гэж гэдэг эрдний эрх чиг тийм үнгээд баяжуулаад бичээд явсан. Тийм л юм байна гэж. А тэгтээ монголчууд бол өөрийн гэсэн ангаах ухаантай ийм усад байжээ гэж л хэлж байгаа. Энэ канон дээр гарч байгаа тайлбарын төр эмч домч залах хоол газраас эмчилгээний арга технологи эмч эзэмших авах тохиолдлоос нэлээд түүхэнд үлдсэн байдаг байл үү. Өөдөөд хэлээ чанчин бомбос эхэлсэн шүү дээ. Чанчин бомбч нь бол нэг талаас одоо бомбын шишний хувилгаан нөгөө талаас эн чинь бас эмч шүү дээ. Манийны чинь хоёлаа нөгөө чанчин бомбын тухай киног шүүмжилж ярьж байхдаа манийны чинь 300 наслсан гэдэг 100 яратай байсан. Тэгээд Чингис хаан одоо тэр манийг өрж авчирсан гэж тий. За тэгээд одоо Рашид гэдэг юм байна тий. Эмч болоод орж исэн. Энэ Анатоли одоо бол Туркийн Анатоли юм уч. Тэр үед бол Сирийн нутг байсан. Тэнд байсан Христосын шашны Несторын Христос шашны хамблан Бар Хибреус гэж хүн байгаа. Тэр Бар Хибреус гэдэг хүн бол бас энэ чинь нэг тэнд байлдаж явсан Монгол жанжныг эдгээгээд тэгээд одоо Хүлгүү хааны ордонд эмч болж ингэдэвсэн гэдэг. Хувлаа хаан бол бас нэгэн тийм бие муутай элдвэн зөв өвчин их туссан байсан болтой юм шиг байгаа. Тийм учраас гадаад улс орноос эм чад залах их дуртай. Бүр өмнөд энтгийн хаадад илчилгээгээд эм чадч нар явуулаач гэж хүсчээсэн баримт ус байгаад байгаа. Гүйг хааны дүү төвдийг эзэлж явах үедээ Сажа бандиттай танилцаад тэгээ Сажа бандит тэрнийг эдгээсэн учраас тэрнийг авчирч хааны ордонд авчирсан. Тэгээд Сажа бандит бол одоо нөгөө Монголын хаадууд их одоо шүтэж тий. Тэгээд дараа нь энэ Хувлын хааны үед Пагваламчин төрийн их багш маш болоод байгаа нь энэ чинь Сажи урсгал штэ. Ингээд ийм юу түүхэн баримтууд бол их зөндөө. А зөвөр бидний нэг их анзаарахгүй байгаа зүйл нь юу юм бэ гэхлээр ингээд эмч залаад байна гэж штэ. Чи амар том одоо эмнэлгийн шинжилгээ хааны ололт солилцох процесс явагдаж байгаа хэрэг үү? Ер нь бол тэр битээр төрөнд нь ярьсан Ордо кино шүү дээ. Ордо кинон дээр чинь тэр Оросын хан Балексийг урж ирэхээс өмнө нэг бөөч юм уу юу ч юм нэг нөхрийг ороод нөгөөх нь өөрхийн амт арай л нөхрийн адууны бишээ юу
тэмээний хургалж хөтүүлдэг ч үгүй үлээ. Ингээд те янз бүрийн юм ингээд үзээд исэн. Тэгээд тэд нар нь ингээд хоорондоо мэдлэгээ солилцох процесс явж исэн гэдэг нь юу гэх юм. Тэгэхээр зэрэг одоогийн бидний мэдж байгаа Монгол анга ухаан гэдэг бол өөрийн уламжлалаас гадна төвдийхийг, аюрведийхийг тодорхой хэмжээнд мусульманы одоо эмчилгээний арга интриг бол бас шингээсэн юм явж байгаа л гэсэн үг байхгүй. Монгол төрөнд та цус төрчин дээр исламын буюу мусульманы эмнэлэг ангаахын мэдлэгийг хөгжүүлэхэд монголчууд хувь нэмэр оруулсан гэдэг нь тэр тал дээр бүр институц байгуулж өгсөн юм шүү. Тэг ин хятад энэ ч яг хувлаа хааны үед юу яасан яаж байгаа нь энэ ч мусульман эмзүү хорогч 1292 онд байгуулсан байгаа шүү. Тэгэд энэ бас энэ мусульман эмчилгээний аргууд нь тодорхой хэмжээнд хятадын уламжлалт эмчилгээний арганд аргад одоо нэвтрэхэд энэ монголчуудын байгуулж өгсөн мусульман эмзүү хороо их үр гүйцэтгсэн гэж. Тэгээ тэр би түрүү нэг содор дурдсан шүү дээ хуй яа фан гэд. Хуу гэдэг нь хунхуц гэсэн үг шүү дээ. Мусульмануудыг хятадууд гэж хэлдэг. Тэгээ яа фан гэдэг нь эмчилгээний жор гэсэн үг юм шиг. Тэгээ энэ дээр бол тэгээд их олон эмчилгээнүүд одоо битсэн байдаг. Тэгээд тэрэн дотор тэр нөгөө Клавдий Гален гэд тэр грек юм чинь шүү дээ тэрийг Жалинус гэж бичсэн. Тэгэхээр зэрэг эн чинь 13 4-р 100-даа бол одоо хамгийн орчин үеийн ангаах ухааны олтыг бүгдийн Монголын эзэнт гүрэн цуглуулад тэрий чинь ингээд судар ном болгож бичээд ингээд ясма. Зүгээр хэттийн уламжилт ангаах ухаан бол мэн улс байгуулагдсан үеийн хэсэгт гадаадас мэдээлэл авч чадга болсон гэсэн нэг тийм бас юу гэдэг юм бэл яг дөнгө мэн улс чинь гадагшаа харьцаа байгаад тодорхой хэмжээнд бол яасан мэдэн шүү дээ. Тэгэд одоо энэ далайчдын дунд их дэлгэрдэг байсан Чигбам өвчин гэж Цинга гэж шүдэн ундаг. Тэгэ тэрийг бол жишээдхээ Баруун Азийн систем цайзыг одоо бүсэлж явах үед энэ гүлгүүгэн дайны үед Хэна гэдэг одоо ургамлаар эмчилдэм бай гэж мэдчих авчихсан авсан тухай мэдээ гэдэг. Хэна гэд энэ нэг эмтгэг Пакистан хүүхнүүд ингээ гарын дээрээ нэг хээ зураад идэг штэ. Тэр чин тэр Хэна гэдэг үс мөсөө тэр Хэнагаар угаад тийм хүрэн улаанд болгоод идэг. Тэг гарын дээр нь тэр нэг зург нь үлдчихэд их удаан явдаг штэ. Тэр Хэна гэдгэр чин Чигбам өвчнийг эмчилдэм бай гэж мэдчих авсан байх жишээний. Ийм тэр үедээ бол бас л их сонин юунууд гаргасан юу байсан байдаг л да. Энэ төвдөө ангах ухаан ялангуяа таны хэлээд байгаа аюрведийн тэр ангахын мэдлэгийн талаар монголчуудын орчин үеийн ойлголт бол нөгөө сэрэлт кино гарал ингээд доорш нь шин доромжлсон утгатай буруу хоцрогцсон гэдэг зүйл яваадаг. Энэ нэр нь Монголд эзэнээс нэвтэрсэн ер нь давуу тал онцлог нь юу гэдэг монголчууд хэр өөрөмжүүлсэн юм ангаахын мэдлэг вэ? Уу аюрвед бол шууд өөрөө орж ирэхгүй шүү дээ. Төвдийн ангаах ухаанаар одоо жүжи гэж одоо төвдийн их алдартай судар байна шүү дээ. Дөрвөн үндэс гэдэг үлээ дээ. За тэр судраар дамжижл Монголд орж ирсэн. Манай одоо мэдээ шарын шин дэлгэрсэнтэй холбогдуулаад энд чинь зүгээр нөгөө чойрын нам, цандын нам үзэх хүмүүс явгаасаа гадна бас юу нэг отож марамбууд явж байгаа шүү дээ. Тэгээд тэд нар одоо төвдийн ангах ухаан судалж ирээд тэгээд мэдээж тэр нь ч Монгол ангах ухаан холилдоод орно гэсэн үг шүү дээ. Энд байгаа ангах ухаан хэврэ байгаа юм чинь. Тийм учраас тэр бол яасан зүгээр нэг зүйлийг би бодоол байдгийн. Энэ жишээлбэл эмчилгээний протокол гэж нэг ойлголт байна шүү дээ. Ямар өвчнийг яаж эмчлэх вэ гэж. Яг бид нэр тэр протокол гэдэг албан ёсны нэрээр нь хэлж мэдэхгүй ч гэсэн бүгдээр л мэдж байгаа шүү дээ. Ханиад тус бол ингэж имчилнэ тий. Бушуун шиг нөгөө ханиадныхаа эмийг уугаад хөлрөөд мөлрөөд өөр яадаг чинь тий. Утаад мутаад ч гэдэм юм. Тэр имчилгээний протокол гэж юм энэ Европын ангаах ухаанд бол байгаад байгаа. Allopathic medicine гэдэгт. Энтгэхт их сонь аюрведик аюрвед имчилгээнд төр бол тэр имчилгээний протокол гэдэг зүйлийг гаргасан байгаад. За одоо яг ингэж имчлэх хэрэгтэй гэсэн үг шүү дээ. Манайд яг чим тэр байхгүй.
хангахын уламжлалт хангахын имчилгээ бол байгаад идэг. Одоо тэгээд энэ нь зөв юм уу? Буруу юм уу? Энэ өвчнийг ингэж идэх ёстой юм уу? Тэгж идэх ёстой юм уу? Бас наадах чинь бол нөгөө эмч болгоны үзмж гар мэдлэг энтрээс хамаар явчихж байгаа үстэ тий. Тэгэхээр зэрэг би зүгээр яг нөгөө манай эрүүл мэндийн яам эрүүл мэндийн салбар маань аллопатик буюу Европ эмнэлгээр дагнсан хүмүүс байдаг учраас тэр хүмүүс ёстой чинь хэлж байгаа шиг энэ бол хасрагдсан гэж үздэг болов гэж би бод. Гэхдээ өгөөж үйж магадгүй л дээ. Гэхдээ би л ав тийм уламжлалт эмчилгээний протокол гэдэг юм гаргаж гинэ гэж бол ер нь сонсоогүй. Ер нь тэгэд хараад байхад би ганц хоёр таньдаг хүнтэй ярьж үзэж байхад бол юм ойлгох гэж их зүдэрдэг л гэж ярьж хэлээ. Тэ яг тэгвэл нөгөө аллопатик эмчилгээний одоо эмчилгээний шинжлэх ухаанаар сурцсан хүнд уламжлалтын шинжлэх ухаан орж ирээд итгүүлэхэд бирэх. Их олон удаа надаа эмч нар тэгж хэлж ирсэн. Ой төгтөх наад тангав уу? Яхаа тан яхаа хүн алчих юм шиг. Тэг тийм хандлага байдаг байхгүй. Чи эмчилж байгаа гэдгийг биш яхаа одоо бүгд Европ юм хамаагүй бол хордод өхөн үзт тээ. А тан бол яхаа алчих юм шиг гэдэг. Тэг тийм хандлагатай хүмүүс их олон байна уу гэж надаа харагдсан. Тэр эмчилгээний протокол нь тухайн хүний онцлогтой холбогдуулаад нөгөө тавэр учраас үзүүлж гээсэн байл нөгөө судс барайд онцлогоны маш өндөр төвшөнтэй. Тэр нь харин их мундаг төвдөө ангаах хааны аюур үдийн бас уламжилж ирсэн таавар л шүү. Аа мэдээж энэ юу л да аюур үед болоо төвдөө ангаах хаан Монголын уламжилт ангаах хаан ч гэсэн ер нь бол от чимчиг бол их эртнээс их эртнээс бэлтэж байгаа штэ. А ер нь бол отч гэдэг үг чинь Монгол эмнэлгийн эмч хэлж байгаа. Эмч гэдэг чинь гадаад эмнэлгийн эмч хэлдэг байсан. Дээр үед. Амчи гэдэг чинь төвдөг үг. Эмч нь Монгол үг. А төвдөд өөрсдөө авсан гэдэг юм бэлээ. А магадгүй за. Гэхдээ зүгээр одоо ингээд уламжилт Монгол аргаар эмчилдэг эмчийг бол отч. А бүддийн шинжлэх ухааны аргаар эмчилдэг нь марамб. Марамб. А тэгээд тэр эмч гэдэг нь бол одоо өөр гадаад аргаар эмчилдэг хүнийг хэлдэг байсан юм шиг байна. Тэгээд яг би зүгээр эндээс юу хэлэх гээд юм гэхэлээр эдгээр ингээ олон жил бэлтгэдэг. Тэгээд ингээд юутай их нарийн бэлтдэг ийм байсан юм шиг байгаа. Одоо манай. Гэхдээ тэгээд одоогийн ангаах ч гэсэн одоо манметик бол тэгээд панк гэд 5 жил сургаад ажил төгөөд гаргачихж байгаа шүү дээ. Ангаах хэч бас 6 жил сурч байгаа тийм үү? Тэгээд сурсныхаа дараа тэр чинь юу лээ дадлагын мэрэгжил олон юу гэж үлээ эмч болтлоо тэр чинь багт 8 9 жил болчихж байгаа гэж юм. Тэгэхээр зэрэг бас аль аль нь энд нэлээд шаардлага өндөртэй л ханддаг байсан байна. А ер нь бол уламжилт ангаах ухаан болвол ер нь удам тагтаг л эмч нар байсан юм уу тал гэж надад харддаг. Энэ хаттай олон жил хөршилжсэн монголчууд төв тэгээд урд төршөөс ямар нэг тийм эмнэлэг ангаахын мэдлэг өвл аваагүй гэсэн үг ямар нэг юм жигээр. Одоо тэгээд зүүн мүү тавьдаг чинь урд төршөөс бомб тавих энэ төр гэдэг тийм бомб тавих энэ чинь урдаас л ирсэн хэд баг. Аа хин тэр яг мэдээж үндсэн ангаах ухаан ангаах ухааныхаа философ гэдэг утгаараа бол ялтчгүй шашнаад байгаа төвдин эмчилгээ ангаах ухаан ороод ирж штэ. А тэгвэл урд зүгээс одоо хэрэгэлдэг байсан аргуудыг монголчууд бас хэрэгэлдэггүй шиг хэрэглээд ирсэн баримтууд нь бас байна л та. Ингээд уламжлалт ангаах ухаан гэд сая ч исламын шишний мэдлэг манихей орчлоо хятад төвд орчлоо энэтхэгч орчлоо гэдэг аль нь яг язгуурын монгол ангаахын мэдлэг уламжлал гэж та ер нь ойлгож за би чамд ангаах хүн биш шүү гэж хэлсэн шүү дээ. Одоо жил чинь уртга болтлаа за. Нэг их нарийн юм асууж байна. Одоо бүгд ер нь бол барай засал. Тэр чинь бертэл гэмтэлтэй ер нь бид нар чинь бертэж гэмтэх нь амархан хүмүүс шүү дээ. Хадуу малтай ноцсолж идэг учраас. Би бол тэрийг бол яхарах байхгүй. Монгол уламжлалын ийд гэж харж байгаа юм. За дээрэс нь одоо ингээд энэ нууц төвчөө болон бусад судруудыг уншаад байхад тэр янз бүрийн
Илд мэсний шархыг эмчлэх тал дээр бол мэдлэгтэй байгаад байгаа. Тэр ч одоо яг одоо хэдэн мянган жилийн турш хоорондоо одоо сайхан байлдаж ирсэн ард түмэн шархадсан хүнээ яаж эмчлэх үү гэдгээ амьдралынхаа туршлагаар сурсан байдаг байх л та. Аа тэгээд яг энэнийг бол энэ хоёрыг бол ягарах байхгүй уламжилт Монгол гэж бодоод байгаа. За тэгээд тэр дээрээс нь цаашдаа тэгээд нэмэгдээ тан ман ер нь бол 5 цулын өвчнийг ангаах гэдэг бол манай Монголын одоо Монгол ангаах ухаанд бол төвдийн нөлөө их орсон зүйл юм байна гэж би харддаг. А тэгтээ зүгээр яг миний мэддэг одоо Монгол эмнэлгийн эмчнэр бол төвдийн нөлөө орхон орсон. А тэгтээ манайх бол монголчууд бол өөрснөө энд маш их олон ололт одоо хийж өөрснөө их хөгжүүлж за тэгээ ер нь тэр төвдөө байдгүй мундаг отчнор Монголд байсан юм шүү гэж ярих юм билээ. Би бол нөгөө тэр чиглэлээр мэрэгжээгүй учраас тэр нарийн нь мэдхгүй байна. А тэгтээ тэр хүмүүс ялангуяа надад ярьсан хүмүүс бол бас нэлийн тийм нарийн судалсан эрдэм мэдлэгтэй удлаа ярихаргүй хүмүүс учраас би тэр хүмүүст итгэж чинь тэгэхээр зэрэг манайхан бол бас зөвөр өөрсдийнхөө хийдэг байсан одоо эмчилгээнд дээр төвдийн эмчилгээг нэмээд баяжуулаад явцсан хүмүүс юм байна л гэж би хараад байдаг. За одоосто кино руугаа оръё та. Сүүлдээ киного мартцсан сууж байна. За яг энэ сэдвүүтэй холбоотой очиж ангаах юм орчин. Тэгээд энэ дэр гарч байгаа тэр байлдаж эзлээд байгаа 20 төмөд гэдэг нь энэ бүрээдүүд гэсэн ойлголт нэлийн төгөөмл юм шиг нэг одоогийн бүрээдүүд тэгээд яг одоогийн бүрээдүүд ч нөгөө 20 цэ гэж байгаа гэдэг. 20д гэдэг. Тэгээд тэрнээсээ болоод энэ 20 төмдүүдийг бол отоогийн бүрээдүүд өөрсдихөө өвөгдөө эцгэж эндүрэх тийм тохиолдол бол их биэлдэ. А зүгээр ингээ хараад байхад энэ үеийн 20 төмдүүд гэдэг маань 20 ба төмд гэдэг хоёр аймаг байж таарат. Тэгээд энэ 20 төмд бол юу их Монгол улсын бүрэлдэхүүн нэгдэж орсны дараа төмдүүд нь нэг хэсэг Алтай нуруу руу нүүж байрлаж агаад тэгээд тэрний дараа 15 дугаар зууны үед юм уу 14 дугаар зууны үед юм уу одоогийн Өвөр Монголын нутг руу одоо нүгэд очиад суурьсцэн хүмүүстэй одоогийн Хөх хот ч бол ерөнхийдөө төмдийн нутг штэ тийм учраас тийм одоо холигдмал ойлголтууд зөрүү ойлголтууд бас байгаад байгаа. А 20-д нь бол үлдсэн юм шиг. Тэгээд тэд нар нь бүрээд зоны бүрэлдэхүүнд ороод ингээй явчихсан. Тийм учраас энийг одоо нөгөө бүрээдүүд бол бидний өвөгдөөс бидний өвөгдөөс мундаг явсан. Чингис хааныг 2 удаа ялсан энэ төр гэдэг байгаа. Яхэн дэрнээс гарч үүдээд байгаа юм л да. А бас энэ гэмтэр цогс гарч байгаа тэр догшин ноён гэдэг нь бодит түүхөн үсгэл зохиомлт төрөө. А догшин ноён уулын дөрвөө догшин чинь 20 төмдгийг номхотгосон юм. Тэгэхээр би одоо тэн дээр гараад байгаа сосор урмгоог бол одоо дөрвөө догшны дүр юм болов уу гэж бодсон. Тэн дээр бол догшин ноён гэдэг байна лээ. А ер нь бол ийм штэ. Энэ Жамуха Чингис хаан хоёр хорхоног жүбүрийн хөндөд андалж байгаа салж нүүсэн штэ. Тэгээ салж нүүхэд хорчий гэж нөхөр Чингис хаан дээр ирээд зүудэ ярддаг. Би одоо ингээд зүудэлсэн чинь нэг үхэр одоо ингээд юугаас ижлэтчүүлээ. Чингис Тэмүүжин хаан болноо гэдэг ээ наа гэд. Тэгээ одоо би ингээд Жамухагийн юу л нэг овгийн хүмблөө хамаатайч үлөө. Би одоо ингээд чамруу ирэх гэж яхаа эвгүй байна. Тэгтээ чи юу л хаан болох юм байна гэсэн утгатай юм яриад. Тэгээ Чингис хаан өөстө сайн байна гэсэн. Би одоо тэгээд энийг юу яах юм бол чи намайг яаж шагнах юм гэдэг. Тэгээд нэг Чингис хаан би чамаг одоо мянгатын ноён болгоё гэтгсэн чинь нөгөөх нь одоо би 3 хүсэл тавьсан байгаа мянгатын ноён болъё. А дээрэс нь чи одоо ингээд мэрэг төлөв тавихтаа намайг сонсчээ. Тэг чи бас нэг тийм зарим маягийн нөхөр бодог юм аа. А тэгээд гуравт нь бол 30 одоо сайхан хүүхэн эхнэр болгож авахыг одоо зөвшөөрөө гэж. Тэгээд Чингис хаан тэгээд гээд. Тэгээд ингээд явжгаад тэгээд дараа нь
20 төмөч бол уул нь нөгөө 1206 онд их Монгол улсыг байгуулад тэг 1207 онд ч нөгөө зүч ханху цэрэг аваад айн иргэдэг номхотхоор явдаг штэ. Тэгэхэд 20 төмөд уул нь тагаар орсон байхгүй. Тэр чин дай тухал сохор гэдэг ноёны үед болсон үйл явдал. Тэгэд дагар орсон байжсэн чинь нөгөө орчээчин Чингис хаан дээр ирээд нөгөө 30 хүүхний байханаас хоогод. Тэнгөт Чингис хаан за дөнгөсөө дагар орсон тэр 20 төмдийн өхтүүдээс очиж аав гэд. Төмд хүүхнүүд хөөрхөн гэдэг ойлголттой. Тэгэд сайн 30 хүүхэн авахгүй дахиад очисон чинь дай тухал сохор нас орсон. Тэрний хатан тарган ботхоо гэж хатан байжгаад чивэрний ясан даварсан гарав. Энэ дэрэг нүгтэй нөхрийг барьж аваа хорчихгүй юу? Тэгээ барьж аваа хорчихлоор нь Чингис хаан одоо худда даалга өргөж байгаа. Ойрдын худугаа бихэд. Гүй энэ нөгөө хорчиг авэж орчлоо. Тэр хор төмдөөс очиж тэрийг суллаж авчир гээд. Тэгээ худугаа бихийн дагбайд хүрсэн чинь нөгөөдг чинь гиндүүлж барьж аваад нөгөө төмдөд чинь. Тэгэд хорчи дээр нь нэмээд хар нөхөнд хийчихгүй. Тэгээ Чингис хааны худаг авэж хар нөхөнд хийж байгаа штэ. Тэгээ асуудал үүсдэм байгаа штэ. Тэгээ тэрийг сонс тэгэд Чингис хаан борхол ноёнд Борхол ноён ч нь бол одоо нуус тавчин дээр гарч байгаа Чингис хааны дөрвөн хүлэг баатрын нэг штэ. Миний дөрвөн хүлэг гэдэг юм. Тэрний нэг нь борхол واخгүй. Тэгээ борхолыг цэрэг өгөөд явуулсан. Тэгээ явуулсан чинь одоо борхол нь очиж яаж гал бас отонд ороод алуулчихсан. Энэ ч бас нэг нөгөө уулын аймагуудтай, ойн аймагуудтай бас байлдахад их бэрх байсныг харуулдаг واخгүй. Би тэр нэг дугаар дээр тэр тухай ярьжсэн шүү дээ он аймагт. А башкируудын тухай ярьж байгаа тий. Тэгээд хэцүүсэн гэдэг. Тэгээд одоо Чингис хаан тэрийг сонсоод маш их уурлаад өөрөө зэрэг авчих юм гээд. Тэгээд одоо хажууд нь хэн блэ Монгол хин хоёр гэдэг үлээ. Үе ба та өөрөө болохгүй болохгүй гээд ингээд хориод тэгээд дөрөвдийн дөрвөө тагшныг тийш нь томилж явуулсан гэж. Тэр хэсэг л юм шиг байна. Одоо энэ дээр гарч байгаа хэсэг. А тэгтээ энэ дээр яг чим тэр тарган ботхой хатан байхгүй гай. Тэр нэг өвгөн ноён яваад байгаа. Тэгээ тэр нь бол одоо гэхдээ тийм дай тухал сохор уулын үед өгцсөн байсан. А тарган ботхой одоо хор дөмдгийг захирж байсан. Тэгтээ тэг ийм хүн байгагүй нь бол одоо тэгээд киноны зохиолчийн фантаз гээд өршөөж орхитын мудал гэж бодогдоод байгаа. Тарган ботхой гэдэг нь их тарганд нь ч биш юм байхаа та тэр нэг тийм тэр үед бас юм одоо энэ үлзийн төмөр ха тоглон төмөр хааны хатан үлзий тарган хануу мэтэр гэдэг нь шүү дээ. Тэгээ энэ нэг юу арай жоохон илүү статусыг заадаг л одоо юу өргөмжлөл байсан юм болов уу гэж бодож байгаа. Би эргэтний үед хэлэх байх нь одоо мэдхгүй би ботхойгийнх нь одоо фото мото зураг үлдээгөө юм л да. Тэгэхээр би бас улаан цагаан бас хийж арай чадахгүй юм. Гэтэ ингээд тарган гээд өөдөө тэр тарган ботхойгийн чинь 20 төмдгийг дарчаад тэгээд тарган ботхойгийн чинь хинд өгчөж байгаа маа. Худуга бихэд өгчөж байгаа. Худтаа өгчөж байгаа. Тэгэхээр за хорчи бас голоо даваагүй болоо да гэж бодогт нас нь мултарцсан байсан юм уу яасан. Тэгээ худага бихэд өгсөн байгаа. Тэгэхээр тэр худага бихэд өхийг бодоход тэр бас нэг тийм ч муха хүүхэн байгаад үл бахал та. Тэ ч бас хатан болгоод өгчөж чинь гэдэг чинь тий. Тийм өмнөөс бас өмнөөс хатан байсан юм шүү дээ тэр чинь. Тий өмнө одоо тийм тэр чинь бүр бүхлөтэн тэр том аймгийг захирч ирсэн хатан шүү дээ. Тэгээд худага бихэд хатан болгоод өгцөн гэж ингэж гардаг. Тэгээд кинон дээр тэр хэсэг л гараад ах шиг байна. А зүгээр энийг шүүмж хий гэхээр их төвөгтэй. Энд чинь тэгээд нөгөө уран зохиол шүү дээ тий. Уран зохиол дээр хүн яасан ч хэвж болно. Одоо улаан цагаан үсэж ирээ Чингис хааныг хараад алчвал ой энэ худлаа юм байгааг үгүйж хэлгсэн. Одоо бүү мэдээгээд Монгол нутгийн альс баруун гойд хязгаард тий. Нэг оточ одоо байсан л байлгүй дээ бодвол тий. Тэгээ тэрийг хайгаад а зүгээр яг хэрвээ үнэхээр одоо тийм дайн байлдааны үед тэр отчийг авах гээд явуулж байгаа бол би 10 зэрэг явуулна гэдэг жоохон эргэлзэж л байна. Одоо эн чинь нөгөө дайн дөнгөж дуусж байгаа баг бүрэн дуусаагүй гоо шүү дээ. Тэгээд тэр чинь өчнөө олон оргуул, босуул, зайгуул, зойгуул улсуудын тэндгүү явж байгаа.
тийм нөхцөл байдалд бол тэгээд эзэн хааны зарлаг шүү дээ. Тэр нөгөө баасан жуугач чинь гэргээ өгöd байгаа штэ. Алтан гэргээ өгöd байгаа штэ. Тэгэхээр тэр бол асар том даалгавар гот гохгүй. Тэгээд нэг 10 цэрэг явуулчихна гэдэгт бол явуул жоох хэрэгэлцэж байгаа. Тэр дараа 100 явах үү гэдэг. 20 дүмтэн дан дээр чинь гэргийн систем нэвтэрсэн юм шиг. Хад сүулт нэвтэрсэн юм шиг. Яг 20 дүмтэн бослого гэдэг бол 1215-16 оны үеийн явдал бослого нь. Гэргээ би бас нэр мэдэхгүй юм байна. Гэргээ яг хэдэд нэвтэрч чиглэсэн ямар ч байсан гэсэн эзэн хааны үед бол гэргээ хэрглэж байсан баримтууд байна. Тэр нэвтэрсэн байсан баха. Нэвтэрсэн байсан баг. Энд 1219 онд Хорезмийн дайн болж байхад гэргээтэй худалдаачд яваад яваад байсан баримт үү. Тэгээ тэр үед бол нэвтэрсэн байсан баг. А зүгээр яг тэр кинон дор гарч байгаа шиг нөө биш үү гэргээч бас янз бүр штэ. Хөвлөө үе их байна. Эцэнт үе их байна. Яг тэр одоо мөнхтөнгрийн хүчин дор гэж бичсэн одоо манай музейнүүдэд байгаад байгаа гэргээ бол тэр арай сүүл үе. Тэгж 10 тайвуула зүгээр авидэр гисний дайм болгоо хөрөгч юм шиг. Тэрний шинэ том улсын эзэн ханд нэг отцоолохын төлөө яг аль нэг альтаал нь сүрчгнээд тах шаардлагагүй. Яг зэр киноны одоо юу юм да уран сэтгэмж юм да. Яг тэгээ киного их айтайхан одоо сонирхолтой болгосон байна. Ер нь бол биш те энэ 10-ыг хараад байхад жоохон цоохор 10 тах. Аа за. Газар газрын хүмүүс байгаа мүү гэж бодохоор. Өөр Монголоос оролцсон юм чи. За яг баасан жоогоо мэдчих. А зүгээр ер нь бол ингээд ярьж байгаа хүмүүсийн аялыг нь сонсох юм бол тэр чи бас нэг удмын унсууд биш байгаад байгаа юм. Хараад байгаа. Яг нь тэр юу нэ 10-ын ноёны хүүн автайгаа цуг явж ийн л да тий. Нөгөө тэр хүүхдийг олдог. А бусдууд нь тэгээд энэ тэндээс цуглуулсан унсууд юм байна гэж харагдахаар байгаад байгаа. Манай онон энтер бол тэр яавч сартуулаас ирсэн болтой юм нүдмүүд нь шал өөр нөхөр яваад байгаа хөөхгүй. За яг марзганах чи яг а ер нь бол ихэхтэй бол тийм байгаагүй л дээ. Арвт бол ягд одоо цэргийн сахилгуудыг хатуу сахигдчих юм ихлээр арвт чиний хамаатан садангууд байдаг хөөхгүй. Ер нь бол тийм учраас байлдааны үед 10 биенэ амар хамгаалж байлддаг. Одоо ингээд чи юу гэдгийг үйлдэлүүтэйгээ цуг дайнд мордод үйлдэлүүгээ хүний газар шоронд булчаад ирэх юм бол ирээд чи ээжд нь юу ч хэлхийн те. Тэгээ тийм байдал үсэхгүй тулд одоо тэр чи бас нэг юм юу шүү. А тэр 100 мянгад болоод ирэхээр янз янз юм хөлөгддөг. Одоо тохиолдлууд бол байна л да. А яг одоо юу гэдгийг үнэнч одоо аймагуудыг бол тэгж хойлдоггүй байсан л да. Онгуудууд манад мангуудууд гэдэг ч юм уу уруудууд тэдний чинь бол хойлохгүй байгаад байгаа шүү дээ. Айх хойлж байгаанууд нь бол бослог гаргасан кредитүүдийг хойлно, татааруудыг устгаад үлдсэн энэ хойлнч гэдэг юм уу, мэрэгдүүдийг хойлнч гэдэг юм уу ингээд. Тэгээд энэ тэнд ингээд ядаг. Тэгтээ арвт бол ихэнхдээ нэг хот айлын хүмүүс байгаа байхгүй. Тийм учраас яг тэр талаас нь бол энэ кинон дээр бас жоохон арай өөр гарцсан байна лээ. Гэтэл яг энэ киноны одоо гол зорилго нь биш л байх л да. Киноны гол зорилго нь нөгөө тэр отч мотчийг авчрах тэрнтэй холбоотой адил явдалд оролцох байсан болохоос биш те. Би тэгж л харж байна. Кинон дээр бас зэвсэг хэрэгсэл тоноглолууд гараад байгаа. Тэр тухайн үйл явдалтайгаа хэр нийцсэн зэвсгүүд вэ? Гэхдээ яг хөө зэвсэг хэрэгсэл тоноглолууд энтэр бол их гайгүй юм уу гэж харсан их нарийн харахад их хэцүү. Аа тэгэд за одоо энэ дээр ингээд нэг 10 цэрэгчийн явж байгаа. Тэгээ чи хараарай. Хөтөлгөөмөр байхгүй гоз. Аа. Чи алсаа энд явж байгаа шүү дээ. Тэр отч нь хаанагаач бүгд нэг хөвчд байгаа. Чи ихэд хөтөлгөөмөргүй ачаагүй хүнсгүй 10 хүн. Энэ ё сахалтайлаас тэрнийг авидэр гэвэл ингэ явж болно л тоо. Тэгээ явж ирсэн хаанаас чим юу ятсан одоо хөтөлгөөмөр дагуулчихж байгаа энд. Энэ бол одоо замын дээр тэр хараа энэ замдаа дээрэмдсэн юм уу? За тэгтээ яг энэ юу нэл алдаа л да.
одоо нөгөө зураг авалттай алдаа. Хэрвээ явал энэ чинь юу заавал оруулж явах хэрэгтэй шүү дээ тий. Гэх мэт нэг иймэрхүү жижиг сажиг юмнууд бол байгаа маа. Ер нь бол. А тэгтээ зүгээр киноны хувьд бол би уран сайхны киноны хувьд бол их сонирхолтой айтайхан болсон гэж боддог. Уул нь энийг нөгөө манах бол хадмал орчуулгатай хийсэн бэл. Уул нь энийг хадмал орчуулгатай биш. Бүр дуу оруулмаар байна. Тэгээ гадаадад гаргаж үзүүлвэл эн чинь бас харьцангуй нэг талаас ингээд цэргийн сүр хүч хилдэв юм харуулж байгаа ч гэсэн нөгөө талаас бас Монгол хүний инэрэнгүй сэтгэл байна шүү дээ. Тэгэхээр уйлж байгаа хүүхдгийг нялх, хүүхдгийг аяхгүй аваа явьж байгаа. Тэгээ тэр өөр үүрэг даалгавартай одоо тийм байгаа мөртөөнөө гогнаад хүүхдээ аваад яв хүүхдээ юм гэд ингээд бас тэр чинь нэг тийм зэрлэг тогшин хүмүүс биш байгаа байхгүй тий. Тэгээд ингэж юу харуулсан энийг бол би англи хэл дээр хадмал орчуулгатай хадмал биш юутэй хэмээр санагдаад байна. Энэ хувцс нь одоо хүнд морин зэрэг хувцс шүү. Ингээ отод залахын тулд ингээд бүр тоноглоо. Төрөний их хоёрын ярьсан Монгол цэргийн нөгөө морь зэвлэгтэр чинь тийм алаг өнгийн, бараа өнгийн морь гэсэн чинь сайхан бор одоо цагаан дутаал тавьчихсан шин. Эгөө эн чи өөрх нь нөгөө 20 төмдийн ноёны хүн штэ. За. Энэ бодвол нөгөө юу дөрвөө төгшний цэргүүд ороод ирэхээр эсэргүүцсэн байдлын тулд хамгийн маа аваад өмссөн байх л та. Энэ кино нөгөө шөөмжлөс ингээ өмөрөд их Монгол кино болохоор тэгээд гоо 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 энэ чи уран сайхны кино. Шөөмөн энэ миний тайлал ингээ сайхан зүгээр сууж болохгүй байнгын Монгол ядарна шүү дээ энэ чи. Энэ чи бас болоогүй л чи ингээ юу яагаад байгаа. Цэргүүд нь тийм нэг маягийн өнгөтэй цинкэр одоо энэ дэр 20 төмдийн хин блэ эн чим хар хор л ёо. Тэр хар хорын цэргүүд нь би бол нэг тэгж бодохгүй байна лээ. Тэгж ингэж нэг штампор үйлдвэрлэдэг үе арайч энэ үе биш л дээ. Аа хоёрдугаарт энэ хуйгны хийц мэдс нь одоо би зевсгийн мэрэгчлээ биш учраас хэлэхэд хэцүү юм. Хуйгны хийц мэдс нь бол арай л сүүл үе их болов да гэж бодмор юм шиг л юм харагдаад байна. Ялагдсан 20 төмдийн ноён түүний зэргүү түүний хүү интернетд амар хуйг долго өмссөн. Одоо хүнд морин зэргийн хуйг долго өмссөн. Энэ арафт болохоор зэрэг бүгдээрээ сайхан дээлт тавхилтай байгаа хоохгүй. Одоо нөгөө байлдааны үүрэг биш отож авчрах үүрэг одоо үүрэгтэй байсан учраас хуйг долгаа хураалгацсан юм уу? Яасын? А эсвэл өөрснөө энэ тэнд хадгалж байгаа бол тэр чинь нэг биш 2-3 нь ачаатай морь болох байлгүй дээ. За тэр чи яг уу ер нь бол зүгээр нэг тийм энэ хинэн дийлсэн талны энэ дийлсэн талны юм бэж гэж бодогдмор тийм юу сценүүд их харагдчихлээ. А яг уу гэхдээ бол бас яг уу энэ яг энэ үеийн миний үеийн тухай хийж байгаа кинонуудад бол жишээлбэл би шүнжилтэй ханддаг нэг юм байдаг хэвхэв. Гэвь манай тал болохоор дандаа ялж дийлэл амар одоо хүчрэхэг сүрдэг тайсан болохоор нэг орч исэн цоцсон өрч исэн юмнууд гаргах гэдэг. А энэ бол бас нэг тийм биш. Халиал талын гаргаад тэгэд их жигдхэн явцсан. Тэрүгээр бас надад бол тэрүгээр их таалагдсан. Тэгэхгүй бол би одоо хүүхэд хоног нэг тийм Орос Германы дайнуудын тухай кино үздэг штэ. Тэг би нэг юм ойлгодгүйсэн. Аста орс зэрэг гарч ирэл баг автомат шүршин гүцтэй тэнд чинь германууд чинь 10 хэд 20 хэд дээрээ тэри хадаж унж мунал гээд ийм тэнгүүдтэй байлдж ийсэн юм бол яаж яваад Москва хүртэл алдчихсан юм бэ гэж боддог юм. Тийм тэнэг кино бас хийгээд хийхгүй харин энэ бол их амжилттай хийсэн юм уу гэж надад бодогдоод байна. За баярлалаа. Нөгөө нэвтрүүлгийн цаг дуусчихжээ. Шүүмжлүүлэхгүй мацсаар байгаа дуусчихлаа гэж. Энэ кино ай сайтай кино л та. Каноны саундтрек айгүй сайн тэгээ. Тэр нь одоосын хүмүүс сонсч идэнг тэгээ. Тэр их их сайхан кино. Тий, хоёулаа ер нь баяж тэ дараа кино шүүмжилдэе кино авал ийм хитрхи уран сайхны кино ер нь ахгүй байли. Аа. Тэгээ. Тэгээ уран сайхны кино гэж чинь би яах юм бэ тэ. Одоо
баруун хязгаарт ийм үйл явдал болоогүй маач гэж хэлдэг нь биш. Болсон байлгүй дээ гэж хэлдэг нь биш. Ер нь жоохон бодтойг энэ онод авч ярилцсан. Аа. Шүмж сэтгүү золлонтой ингэж яах. Уран сайхан ч хийцэн шүү дээ. Одоо жишээлбэл одоо юу гэдэг нь хоёул дараагийн ээлжийн тэрийг ярэ. Цогтойч гэнэ. Тэр бол болсон үйл явдлууд нь тодорхой. Түүх судруудад юу болсон тодорхой. Тэгээд тэр кинон дээр юу нөршлөгдсөн яасан. Айгуу тодорхой аахгүй. Жишээлбэл а энэ дээр чи бол бүм тий. За. Юунаас шартан гисэс уунгрын тал хүрсэн нутаг дотор энэ байтгаа үйл явдал болж л исэн баг тэр яаж мэдэх юм бэ тий. За 10 киноны магтаал гэдэг энэ одоогийн дугаар өгөөндөрлөө. Баярлалаа үзэгч. Кино шүмжвэс кино магтаалаар дуусглаа гэж. Түүхч мэрэгэн сайд Агдан буугийн амар сангийн тэргүүн түүхийн ухааны доктор Отгон Баярын Монголын гээгцэн түүх цувралын шин дэвтэр болох Монголын гээгцэн түүх 3 ном хэвлэгдэн гарч уншигч таны гар дээр хүрч байна. Эх түүхээ судалж эрдэм мэдлэгээ зузаалцгаая. Орчлон сургуулийн ахлахынгийн сурагч оо Бадрлын санаачлагаар хэрэгжүүлж байгаа Монгол улсын ерөнхий боловсролын сургуулиудын анги бүрийн тоогоор мод тарьж ургуулж арчилж энэ модыг хэрхэн тарьдаг вэ? Хэрхэн ургуулдаг вэ? Хэрхэн арчилдаг вэ гэдэг ирээдүйн хойч үедээ таниулж хүүхдүүдийн оролцоог энэ төсөлд хангах энэ санаачлагыг бид дэмжиж байгаамаа. Манай энэ бичлэгийн доор байгаа QR кодыг уншуулад аппликейшнаа татаж аваад нэг анги нэг мод төсөлд оролцоорой гэж та бүхэнд уриалж байна. Аппликейшнаа татаж аваад төслийн дэлгэрэнгүүтэй танилцаарай.